хөл хорон дорсны юм түрий. Гэхдээ бидний гар бол хөл хорон дороогүй биш. Гар угаасаа хөл хорон дорохгүй штэ. Гар хорон дороогүй. Тийм болохоор хэдүүлээ бичлэгийн Grimms Gaming гэд тустай хоёр дахь сувагтай болсон байгаа. Тэгэд яагаад ингэж байгаа юм бэ? Энэ сувагч одоо тоглоомын сувг байга болж байгаа юм уу гэвэл харин тийм ээ. Би энэ талаар дараа ингэ дэлгэрэнгүй ярих болно. Тэгээ одоохондоо товч ярьчи. Grimms гэсэн сувг дээр одоо бараг л энэ бичлэгнээс хашаа тоглоомын бичлэг орохгүй. Тэгтээ Grimms Gaming гэд одоо яг энэ description хэсэгт бичээд mention хийсэн байгаа сувг шүү заяо. Тэр сувг дээр болохоор яг өмнөхийн адил Minecraft, Raft, YouTube-тэй сүлэн үед гарсан бүх тоглоомоо тоглох болно. Тэр бол видео тоглоомын ертөнц хിവэрэ байх болно. За тэгээд өнөөдрийн бидний тоглох тоглоом болол юу вэ? Нэр нь юу вэ? Хил давж орж ирж байгаа хүмүүсийг шалгаад ямар хулгай юм авч орж ийнэ? Яс ингээд нэг тийм бодит амьдрал дээр үүдэг мэрэгчлээд нь штэ. Тэгээд тэрний арай хитрүүлсэн хуулбарын тоглоом гэх юм уу нэг тийм 1981 оны 4-р сарын 16 Акариста. Гэхдээ баг 4-р сарын 16-нд болох ч гэдгнээс үе. Ставку варий шоу. Боссоры комрэд бид рүүдхгүй очих нь. Арс марс аяарч гэх нэг тийм арстай холбоотой тоглоом юм шиг байлээ. Тэгэхээр тэрнээс өмнө та яд бас нэг дуулгах мэдээ байна. Тэр нь юу вэ гэхээр хэрвээ та нараа утсан дээрээ гар утасны дугаар чинь Unitel-ийн дугаар бэрдэг бол тэ та нараа яг одоо дата авах юм бол 2 үржигдэж орох юм байлээ. Тэгээд энийг та хэд хэлэх гэсэн. Тийм болохоор та хөл хөрөнд байх хугацаанд датандаа санаа зовхгүй байж болно. Одоо чи авч үзэл та хэрвээ та бүхэн 8 гигабайт дата авах юм бол хэд болно гэсэн үг вэ? Пөх 16 гигабайт дата болох юм биш тэ. Хөө тэгвэл 10 гигабайт дата авах юм бол 20 гигабайт дата авах. Оо, тэгэхээр энэ баг 50% хямдарсантай ялгаагүй. Тийм болохоор та бүхэн хэрвээ Unitel ашигладаг бол азтай байлаа энэ удаа. Яг одоо дата гав. Тэгээд дээрээс намаг үз. Тэгээд бичлэг дээр бичлэг таалагдах юм бол лайк дар. Тэгээд үнсэ. За, энд ажилдаг залуус намаг энэ 7 өнөгч ажиллаж чадахгүй гэдэгт мөрийцэгт бэлэн байгаа. Гэхдээ тэр комиссар нь болохоор надад ягаад ч юм итгэхэд байгаа гинэ. Тэгээд нэг гар надаа нэг тийм Орсын 80-аад оны ялчгүй нэг тийм уур амьсгал байна тий. Машинчны наралтаа. За, түүний тушаалыг таахгүй бол Резников шиг төгсгөлч амаг хүлээж байгаа шүү. Хөөхий залуу тэр яг мөнгө итгийг л хүссэн юм л та гинэ. Тэр Резников гэд гар нэнд ажилддаг байсан тэгээд нэг тийм татвар хууль бусаар мөнгө олох гэж үлсэн юм байл та. Хахуул махуул авах гэж хаад тэгээд халагдсан юм шиг байна. Тэгээд би одоо шинээр ирж байгаа ажилтан юм байл гээд. За бид нэр ирлээ. За концерттэй тэгээд хилтгээд байж хитэ. Амжилт хүсье. Чам ч ихсэн амжилт хүсье. Өгшөө. Одоо энэ одоо гоё аялал байла. Баяртай өгшөө. За л ордуур ч юм уух юм уу би? Юугаар хараад байгаа юм өгшөө. Аа тэр боочгосон шүү дээ. Баярлалаа. Баярлалаа. За баяртай амжилт хүсье өгшөө. Хаалга хаагаад дөгнө найз нь. Оо өстө шинээр ирж байгаа ажилтан жоохон дөлгөхгүй болохгүй. За Севен ха би шинээр ажилт ирж байгаа. Яг энэ наа. Сайх өдөр үнэ. Харин сайх өдөр өнөө тий. Never mind гин. Аа, окей. Аа, камерад ээ. Бид нар чамаг хүлээж ийлээ. Акаристаны. Пост кара акаристарина каратакенагийн пост дээр давтан барил. Намаг Андреев гэдэг бид чамд яаж ажиллахаа чинь зааж өгье гин. Гур сонь авцсан гэсэн чинь Сонин дээр юу гэнэ? Аа энэ төрүний Розниковын талаар мэдээлэл гарсан ба шьт. Никола Розников. Тэгээд энд ингээд карикатка дээр ажилладаг байсан тийм гар терроризмын хүмүүстэй ажиллаа. Тэгээд дээрэс нь засгийн газар эсрэг ажиллагаанд гар бие хөшөөд өрсөн тул 10 жилийн ял оноос угаа. Тиймэрхүү юм гарсан байна. Намаг ийм ирээдүй хүлээгүүг байгаа гэж найдаа. Би амар шудраг ажиллах болно. Тэ би энэ дэлхийн хамгийн шудраг ажилчин байна. Тийм болохоор санаа зовтолгүй. За, опс руугаа ороод duty folder-ыг авъ гинэ. What is duty folder? Тэний. За tab дээр дар гинэ. Окей. За border control. Энэ надад зааж өгт юм уу гэсэн шиг байна. А одоо энэ дэр хил давж орж ирж байгаа хүмүүсийг яаж шалгахыг надад зааж өгж байгаа юм байна л да. Тэгээд энэ дэр ингээ ямар нэг асуудалтай юмнууд гарч ирэх юм бол тэмдэглэн гисэн байна. За энэ дэр болохоор нэрийн ингээ бичиг баримт болгоных нь хооронд нэрийн сайн шалгах хэрэгтэй гэж байна. За тэгээд энэ дэр болохоор хуцаан дуусан эсхийн шалгах ёстой гэж байна. Пассвортны номер, тамга, тий? Тэгээд бэкграундын үрс шалгах нь гэж байна шүү дээ. Тэгээд машиныхын ангиллуудын шалгана, машины жингийн шалгана хуупар, машины жинлж үзэх юм шүү. Тэгээд зургийн яг хүнтэй нь харьцуулж үзнэ гэсэн чинь энэ зургийн дээр гом чи сайн яах юм шүү. Ойлгомжтой. Ажил руугаа орцгоё. Билэн болсон бол энийгээ татаад хамгийн ихний ажилтай ор гэж. Бүү юм бах ягаан машинууд орж ирж байна. What's that? Зяа та шалгаад байж тээ. Одоо би дөрөвдөө орох хэрэгтэй. Аа, дөрөвдөө орно. Оо,
За. За сайн мэнд амрыг. За яасан сайн царайтай юм бэ? Ягаан мага маш унцай, ямар игүү гар вэ? За бичиг өрөө зөв шалгуул та. Ароско пропса аман. Аа, юм амар. Долгон шалгуулад байна, ээ. Өй. Аа, би нэг тийм өөрөө нэг их мэдлэлтэй болсон ч шүү дээ. Амар уурч, ууртай юм болч байна тийм. Амар хөмсгөөд зангиж ярьж байгаа юм байна. Яг гэдэг нь аа. За, нэрийн шалгуул. Дадлага болохоор өөрийнх нь хүнийх нь паспорт. Аа, ингэ шалгачих юм байна. Аа, за. Аа, за, ингүүтэй ингэ бүх юм шалгангуудаа зүг буруу алдаатай байгаа гэдэг нь тэмдэглэх юм. Ямар их мэрт юм бэ комиссар аа. Аа, нэр нь бол ямар ч хэсэн таарж байна тий. За, дүнгийн машины хөдөлгөөн хэсэг шалгах хэрэгтэй. RPF 6507SM гэсэн машин байгаа маань. За, айлаа үзье. Дугаар нь хаана? RPF 6507 гэнэ үү? Ой, байж да. SM. Аа, за, дугаар нь зүг байна тий. За, байж энэ уртлын номер ч байгаа байхгүй нь үү? Уртлын номер яаж ийнэ үү? Энэ уртлын номергүй байх юм бол эсвэл. За, тэнгуут нь штэ. Машин нь болохоор Z-д гэдэг төрлийн машин байх хэрэгтэй маань. Хэдэд тэнгуут машин руу нарж байгаа да. Аа, Z-д гэдэг машиныг хайх хэрэгтэй. Хаана нэ Z-д айн нэ. За, Z-д нь болохоор яг ийм машин байгаа. За, яг машин чи зүв байх зөө. Энэ хилэлдэг юм байна уу? Энэ хилийн шалга да. Сапода маана. 1230. 1230. Хм. Ямар нэг юм агуулж явсан хүн юм биш байгаа. Нэг л өндөр килограмтай байгаад их аль хойтлын алган голгод оо. Сунаа. Гараа дэр. Жи. Мэдэрэв до хурка. Багач нэ. Яг үнэ ч дээ. Хаалта наатаха. Уурта тий. Камер энэ ийш харцнаа чи энд байгаа юм шүү дээ та нар гэдэг. За ич за одоо бич би одоо аа зааж хардлаа нэр нь тарж байгаа паспортын номер нь би нэг ч удаа юунд дэ шалгах юм байна. За энэ за 1941 он төрсөн 82 онд паспорт нь дуусна. За 81 он болж байгаа болохоор паспорт нь зүгээр байна. За гайгүй юм шиг байна. Оруулах уу яах уу гинэ. За зөв суусан хөгшөө. Ингээд шууд оруулах юм байна. За яа. Надад туксая маан. За баярлаа баярлаа л гэж. Нэг л сэтгэлтэй л яваад байгаа юм байна. Татлаа алгаахгүй юм уу? Ой, хаалгаалтай. Ингээ яваад гэж юм уу? За миний шийдвэр зүв буруу юу? Юу ашгүй зүв байна. 100 доллар. За зүв шийдвэр гаргалтлаа дараагийнхын дод юм. Окей. За энэ ч өөр ямар гэж хөөрхөн машин юм бэ? Багач нэ нэ. Юу их хот юм яа. Энэ болохоор энэ Акаристан гэд Уртлаа нэнэ энэ ямар сэн үү эсрэгээр юм бэ энэ машин хойно хамаг моторцоор нь тгснэ урдаа болохоор дугуй муу багажтай нэсэ энэ Акаристан улсын иргэн биш болохоор нэмэлт бичиг баримттай байгаа гинэ. За өдрөө аа урттай амар хүмсгүй зангидж маань гэж ярина. Цаанаас нэг төрийн хүн гэсэн чи амар урттай олж мэл. Тийм байж болохгүй. Зайч үе. Аа нэн бичиг баримт өдрөө. Аа за нэмэлтээр одоо нэрийн шалгач Сайви Мухадов. Оо, нэр нь таарахгүй нөө. Энийгаараа Сайви Мухадов гэсэн чи энэ дээр Сэви Мухадов гэвчих. За, тэмдэглэнэ. Нэр таарахгүй. За, хугацаа. Оо, энийгаараа. Энийгаараа хугацаа нь бас таарахгүй. Энд чи ямар сิจгтэй нөхөр вэ? Өөе яа. За, манай улс руу орж байгаа шалтгаан гэсэн чи трейд гинэ. 8 гэж байгаа. Явжлах уу гинэ. Дуугаа ажиач. Ядчих тийм царай нь ямархан юм бэ харна. Царай нь ядчих цаарж байна. Ногоон сахалтай юм. Царай нь за царай нь бол таарж байна дээ. За машиных нь номер нь таарж байна уу? Ямар машин? IZL 7775. Оо, энийг ара 7175 гэвчихсэн юм машин дээр ээ. Паспорт дээр болохоор 7775 гэвчихсэн. За энэ таардх үү дээ. Ой, энэ нөхөр бол ягаад ч орохгүй юм штеп гэсэн. За чи зүгээр орохгүй мэт үү? Чи зүгээр орохгүй. Чи бас найдар үгүй шүү. Дайд бас хүмүүсчээд байсан. За хөгшин чи орохгүй. Дамаа, дамаа. Яагаад гинэ? Юу яагаад гэж та бичиг баримт зөрөөд вэ? Нэр мэр чи зөрөөд вэ? Манай улс руу тийм амархан орчдгүй. Айл буц. Ухраа яв. Тэ на бичиг баримтаа
Ойлготойхын бүрдүүлчээ дэр мэдүү, натуратор батлуул, англ хэлээр хэвлүүл, монгол хэлээр ч гэсэн яах вэ? Баяртай. За за ямар ч гэсэн зөв шийдвэр гаргасан юм байна. $100 олчлаа ёо. Би ч мөнгө хийж ин дэ өнөөдөр. За дараагийнх нь. За энэ их сэжигтэй мэш ороод ирэх чинь ээ. Яасан олголохтай юм бэ? Сайн байна уу? За сайн байна уу? Амрыг гэрий. За бичиг оронтой. За ногоос халтай нэг юм гар өнтэй. Царайг нь хараад ав. Сайн сайн царайг нь хараад ав. Сайн царайг нь хараад ав. За нэр таарч. За энтэй нэр таарч гэнэ. А за нэр таарч. Яасан овоо байна. Таарсан ч уурлаа нагаад. За машины дугаар AOP5100BS гэж бичсэн байна энэ дэр. За таарч байгаа юм байна. За таарч тийм биз дээ. За машиных нь овер хэд вэ? 1230 гинэ. За завд төрлийн машин гэсэн чи завд биш биз дээ. Нэг ара. Завд чи шаал өөр машин байд ёо. Энэ чи угсарсан юм уу яацин? That's not завд dude. А вариант гэсэн чи седан дөрван алга, дөрвөн хаалга комби гэж ш. Тэр чи одоо комби доорох юм уу яах юм? А 1980. Оо чара орох хугацаанд дууссан юм шүү дээ. Одоо 81 он болчихэд. Тэгсэн чинь 80 он хугацаанд дууссан. Чи орохгүй юм байна өгш. Угаас чадахгүй юм чи. Үгүй ээ, entry denied. Атаё. CM Рахове. Хүлээж ий, өршөө авна гэж нэг. Яар зөв бач гэвэл надад өршөө авахгүй байгаа. За тэгээд амжилт. Явна. Манай улс руу бас тийм зоргоор орчдгүй юм бүгд мэдв. Манай Атаристаны нэгдсэн улс руу зөө. Ёо, ямар их Оо, нөгөө нэг тэмдэглэгэн дээрээ би дор хаяж нэг тийм нөгөө бодит үнэлгээ ингээд тэмдэглэж яах хэрэгтэй юм байна л да. Эднээс нь би сайд гэсэн чинь нөгөө нэг шалтгаангүйгээр буцаачихж байгаа юм байна л да. Оо, тэгээ $100 асуулчихлаа. Йоо, миний олсон мөнгөний тал нь байхгүй болчихлоо. За, дараагийнх нь аим ралли төрлийн машин байна. Соёлтой иргэн юм бидтэй. За, царайгийн сараад авсахалтай нэг харцсан юм тий. За бичиг оронтой үзүүлчих амри гэрий. Hey hey go гэнэ. За here go. За. За зург нь бол зүв байх шиг байна те. Окей. За нэр нь. За нэр нь таарч байна. За энэ орох хэрэгтэр нь таарч байна. Аа таарч. Ямар зү юм бэ наа. Өө тэгсэн чи энийг араа. Гадаад паспортын хугацаанд дусцсан. Экспрешн хугацаанд дусцсан. 80 оны 8 сар 26-нд дусцсан. За тэмдэглээд давна. Харамсалтай байлаа. Чамайг өгн оролч их соёлтой хүн байна гэж бодсон чи. Чичээс доор чадахгүй хугацаанд дусчих. Сунгуулчаад ир. Дараагийн нэгт өдөр ирж тээ. Одоо би цайнд орлоо. За өнөөдрийн сүүлийн машин уу. Come on man. За царайг нь хараад ав. Ийм сахалтай. Тэгээ ийм царайтай. Аа за. Ямар зөв юм бэ наа? Юмнууд нь таарахдах юм. За за хөшөө. Чи ихтэй ч үү санагдчих юм надаа. Тийм болохоор. За за асуудал хөш. Ороор амжилт. Йоо тэр цаана Ленин ах гэдэг нэсвэ. За ногоороос ногоороос ёо ашгүй дээ. За миний ингээ ажлын ихний өдөр дуслаа. Ёо тэгсэн чинь миний гэр ийм байдаг нэсвэ. Ийш харж унтан ч гэж. Ингээд Акарастан их улсын эзэнт гүрний. Би яга 300 алдаад ажил хийсний өрөнд ороод дуусчдаг нэс ихний өдөр. Энэ юу юм бэ? Би юун дээр maintenance гэдэг дээр 300 алтчихва. Би ойлгохгүй байна. Камрадын комиссар. За өнөөдөр контрабандууд орж ирэх юм байна. Яг нэг машинтай юм нуусан гараад. Орж ирэх гэж мэдчихдэг юм шиг. За энэ дэр аа энэ дэр ингээс сэжигтнүүдийг бичсэн байгаа юм шүү дээ. Завид төрлийн машинтай зөө. Алькиртас машинтай. Аа за за ойлгомжтой. За шууд жинлчнэ. 1230. Нэг ара. Нөгөөтг нь муу юм шиг үнэ гинэ. Кабинда ямар нэг юм. Нуусан байна. Машинасаа буухыг асуу гинэ. За. За, машинасаа буугаар өгшөө. Машин чи шалганаа. Амрыг гэрэ. За, тэнгүүтээ. Энд хутгтай. Йоо, контри маш. За, тэнгүүтээ. Суу гинэ. За, суулаа. Тэнгүүтээ юу гин хутгалах юм. Суудлын юм уу? Хөгшөө чи сэжигтэй байна зөө. Тэ чи энэ болоо. Юу гэдэг юм бэ? Үний хараа. Оо, үний хараа. Ахны канистр болт зай. Аан да. Сэжигтэй.
Хайтлын суудлыг шалганаа мэдв. Оо за. Хууль бусаар манай улс яаж дормжилж чинь вэ? Хууль бусаар тамхи мэмх оролцсон. Доошо. Цаашаа. Мөхийн тэрхтээ. Ял шитгэл нэмээд өгнөө. За нэрийн шалга. Кристил нормала за. Кристил нормала за. За яг машинын асуудалгүй юм шив. Юугаар доошо гидргээ хөшөө. ZGB 0289 яа гэнэ. За энэ хинжээний дагуул яа. За зүб бэ. За өөр план гэнэ. Тэс доошл. Доошо гидргээ. За за гээ баримтлах хэрэгтэй байна. Гидргээ өгшөө. Таны баримтлаа таны хийсэн үг болгох чүг хурал дээр таны эсрэг ашиглахдах болно. Та өнгөөлөх явах хэрэгтэй. За наана тэгээд өмгөөлөгч ертөл байж дээд яах гэж угаасаа хил даолж тэгэж юу оруусан оо юу вэ дислэгч стрэбик стрэбников за за хүн хорионос би өөрө гарал аа за юу юм бэ энэ яа гэв юм бэ Нэг л өдөр энийг очрыг олж магадгүй гэнэ. Тэг миний бодлоор энэ тоглоом юу юм шиг байна зэ? Аа би ингээд химжээг нэмт юм шít. Аа энэ нөгөө нэг хураасан юмнуудаа энэ татгалт юм байна вэ? Тэг тоглоом яг өөрөө бас амар зүүн доо муухай балер тоглоом биш байгаа зэ? Цаашаа ингээд нөгөө нэг амар гимт хэрэгтэн мэрэгтэнтэй уулзах юм бол тэднээс мөнгө аваад ингээд оролж байгаа юм нэг тийм балер тоглоом биш байгаа юм. Тэг нэг бас хэдүүл өргөжлөлт тоглож байна. Тэгтээ гейминг, премикс гейминг гэсэн сог дээрэл тоглох боломжтой л болж байгаа юм л та. Энэ тоглоом болохгүй. За. За, Максимовор. Орондоо орондоо ажиллая хэлэх юм байна та. Клэр инспирэшн жаа. За, дахиад нэг. Эх нэг дэр юу вэ? Аа, тийм. Би одоо бүх ажлаа өөрөө хийхгүй болох юм байна та. Энэ хавар. Айсакс. Оо, лом, крупар. За хэдэн дараагийн хэдэн машин нэг. Йоо, энэ зүгээр амар байна. За дараагийн машин. Нэг машин шалгах чинь би ажласаа буулаа өнөдр. Нөтгөн гэсэн чи гоё гараад гэнэ. Өдрийн имент. За сайн байна уу? За царай нэг ивүү гарна шүү. А хүнийг мөхө царайнаас. За бой. Афа 3659 би. За ямар зүүн байна. Зүг байгаад тах юм. За тэнгүүт одоо. За тойлмол бүтэн үү? За энэ контрабанд байх муу агтал байна уу? Арай. Алгритас. За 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 ороор. За тэгээд ажиллаа гэсэн. За өдрийг сайхан өнгөрүүлрэг гэнэ. Ямар зүйл сิจгтэй орж байна аа. За зэрэг ийм тоглоом байна. Тэгээд хэдүүлээ. Өргөжлөс тоглох боломжтой. Тэгээд энэ тоглоом надад ч гэсэн өөрөө сонирхолтой санагдаж байна. За зэрэг үздэгт баярлаа. Гар оролцъё. Баяр та. Баяр та. Баяр та. Баяр та. Баяр та.